ажилладаг. Ийм эмнэлгийн хэрэглэгдэхүүний тухай хууль маш чухал. За үүнийг ажил хэрэг болох эмийн агентлаг бүрч чухал. Тийм учраас улсын хурлын эрхэм гишүүд тахимд орж ирж энэ хуулийн төслийг хэлцэх хэсгийг би дэмжээсэй гэж нэгдүгээр төсөж байна. За 1990-ад оноос хойш бол манай олон удаа салбар хувьчлагдсан. Энэ дотор бол эмийн хангамжийн салбар маань хувьчлагдаад үндсэндээ энэ эм үйлдвэрлэл, эм хангамж нийлүүлэлт бүгд хувийн хвшлийн нуруунд дээр ирсэн. Өнөөдөр энэ танхимд ерөнхийдөө хувийн хвшлийн нэгэн тийм буруутгсан АЭС их цохолцож байна. Алдаа оноо байгаа байхаа. Тэгвэл өнөөдөр төр ард түмнээ эм эмнэлгийн хэрэгсээр хангах тэр үүргийг хувийн хвшлийнхаа маань биелүүлж байгаа шүү. Тийм учраас энэ хууль ганцхан төрийн талд таалагдах биш, мөн хувийн хвшлийнхэн ижил санаа нэгтэй байхаар гарах ёстой. Энэ үднээсээ ажлын хэсэгт хувийн хвшлийн төлөөллийг бол оруулах хэрэгтэй юм байнамаа. Та бүхэн маань энэ антибиотикийн замбрааггүй хэрэглээний тухай ярьж байна. Тийм зүйл байсан. Өнөөдөр та бүхэн маань яваад үзээрэй. Эмийн жоргүйгээр антибиотик өгдөг эмийн сан маш ховорцсон шүү. Хууль номоо барьж байгаа. Ард иргэдээ энэ одоо антибиотикт төсвөрчлөлтэй болохгүй тул энэ эмийн сангийнхаа манд бол нэлээд бас анхаарч ажиллаж байгаа. Ер нь бол 90-ад оноос хойш дахин хэлэхэд хувийн хвшлийнхэн маань энэ чиглэлийн ажлыг одоо асуудлыг нуруун дээрээ үүрж байгаа учраас хувийн хвшил рүүгээ хэтэрхий дотлсон юм хандлага бол гарахгүй байх нь зүйтэй юм байнамаа. Тэгээ ажлын хэсэг байгуулагдан ажлын хэсгүүдээр бол төлөөллүүдийг их сайн хангах хэрэгтэй. За эрүүл мэндийн салбарын хувьд бол энэ асуудлаа мэдэхгүй зүйл байхгүй ээ. Бидэж байгаа. Энэ хууль чинь өөрөө 8 жил явсан. Их хурл дээр орж ирэхээр зэрэгэл одоо гишүүд маань янз бүрээр өн төглөөд за янз бүрийн бас одоо хандлагаар хамтсаар байгаад энэ хууль маань ингээ хилцэгдэхгүй агентлаг байгуулагдахгүй 8 жил болсон. Өнөөдөр энэ эмийн чанар аюулгүй байдал бол маш чухал байгаа. Үний асуудал бүр чухал болсон. Эмийн үнээс болоод ядуурлд хүрч болзошгүй ийм судалгааг бол олон улсын байгууллага гаргацсан байгаа шүү дээ. Тийм учраас бол энэ эмийн агентлаг байгуулагдсанаар энэ эмийн хууль гарсанаар юу болох вэ гэвэл эмийн чанар аюулгүй байдал нэгдүгээр тангагдана. Хоёрдугаар эмийн үний асуудал тогтворжих ийм боломж үүснэ. Гуравдугаар бордуулалтын явцад чанаргүй эрүүл ахуйн шаардлага хангахгүй байгаа чанар модоо үйлчлэхгүй байгаа эмэг татах зэрэг ийм боломжууд үүсэх юм байна. Тийм учраас бол энэ хуулийн төслийг бол одоо бүх талаар бид нар дэмжиж, за ямар нэгэн зөрчилтэй асуудал байгаа бол ажлын эсхийн төвшөндөө шийдвэрлэх бүрэн боломжтой. Эрүүл мэндийн яам дээрч тэр эрүүл мэндийн хөгжлийн төв аль аль талдаа энэ асуудлыг мэдэх олон улсын төвшөнд ажиллах бол мэрэгчтэй боловсон хүчин байгаа шүү. Түүнээс гадна нэгдсэн худалдаа авалтын талаар яриад байна. Энэ ажил хэдүүнээ хийгдэж байгаа. Азийн хөгжлийн банкны шугамар төсөл хэрэгжүүлээд эхний эйжент төрийн өмчийн 34 имлэг эмээ нэгдсэн журмаар худалдаа авалт хийгээд үүний үр дүнд 500-аас 800 сая төгрөгийн хэмжээг гаргаж чадсан. Тийм учраас бол дэвшлүүд бий. Одоо бол харин бүрэн одоо болцоотой ажиллах ийм үе талгыг нээж хүүднээсээ хуулийг нь сайхан хэлцэж баталж өгөөд ажлын хэсэг дээр тэр буруу зүрүү гэж шүүмжлээд байгаа зүйлээ засаад ингээ агентлагаа байгуулад өгөөд эцэст нь ард түмэн маань чанартай, аюулгүй, сайн үйлчлдэг юмтай болох. А түүнээс гадна үнийн хувьд бас боломжтой байх. За дээр нь үйлдвэрлэл болон худалдааны явцад хяналт тавих ийм боломжууд гэд олон боломжийг үүсгэсэн энэ хууль маань их чухал юм байна маа. Тийм учраас гишүүд та бүхнийг дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Баярлалаа.